Дэлжин гэсэн. Энд архуу мэт зах 89. Энэ маань яг бай тэ. Ангиараа миний 2 3 7 нэг. Одоо ангиар сонссон нүдээр сая 2 3 7 болгоно. За тэгээд бид бүхэн тодорхой хийх юм байсан нэг сонгоодоо тэр хаа. Энэ маань ингээд энэ үгээс уулын. Өнөөдөр битсэн өдөр ангиар чиглэл ангиар хөтөлбөр дууссан байгаа. Тэгээд ангиар чиглэлээр ирсэн сэтгэлтэй хүүхдүүдийг тэр урдж энэ хүүхдүүд араас нь. Хүүхдүүд маань өөрсдөө ангиар сэтгэлтэй ирсэн хүүхдүүдтэй Хотнод ийм энэ нэг энэ KFC ингээд Зүгээр процессор зүгээр. сарваад тэгээд ингээ хот бол ингээ шууд байхгүй цаашаа байхгүй. Тэ за helmet skin гэдэг долоо skin-тэй helmet толгой толгой нэг юм толгойтой. Өмнөхөрөө таны бичлэгийг үзэж байгаа тэгээд бүр шокнд байна. Намайг ихийг мэдсэн бол манай хотод хөөрхөн болмоор юм уу. Тэгээ өнөөдөр яг Ер нь нүдний хэлтэй. хайртай, ангитай хайртай болоод яг ирсэн гэж бодож байна. Ягаад тэр өнөөдөр Маскнууд цаг анги цэвэрлэгийн ихэд ер нь бол ир хүүхдүүд ховор энэ цомцнууд зүгээрээ хоёр хүүхдээс гурав за ингээд цомцнууд ингээд ингээд осорнууд одоо ингээд өнөтнүүд нэг одоо өнөтнүүд готлнууд бэлээ байхгүй. Ажил хийвэл ам тогтсон гэхээр агаа танаа 3 хараад хоорондоо өрсөлдөөд мөнгө хожин хоёр тоноо ангиараа тогсоод ангийнхаа хоолны мөнгөөр мөнгө хожин Одоо энэ буунууд нь Кими юмсэнтэй Эхний тоглоом ихэд бэлэн боллоо. Нэгээс эхлэн дараалан тоо хэлсэн давхар.